Ой, бацаана. Яс ага. Гэр орноо цэвэрлэхгүй бол гэрээс гарахгүй заяа чи өө. За, Шалаа угаа. Хурдл. ойлголоо. Шалаа угаачлаа. Одоо юу гэх вэ? Аягаа угаач. За. Ага, аяга угаачлаа. Одоо гарч болох уу? Доглоод байгаа ч юм уу. Хүлээр одоо зөө. Ээ, хөлөө. А? А за. Эм гэдэг үлдсэн юм. А? За, одоо ага гарч болох уу? Мундаг шүү дээ. Одоо шанглаа байна. Яа. За баярлалаа ага. Би чи ёо яхин дөө гараад. Яасан бэ? За гараад ирээ юуны чи яасан бэ? Яахад юм бэ? Би завгүй шүү дээ. Завгүй байна, мавгүй байна. Чи гараад иртээ өө. Яава. Яг тоглож байгаа чи. Чи гэр ормоор цэвэрлээ чүү ямар амар нохоор шиг юм бэ? Юу яриад байгаа юм баха? Би өчигдөр цэвэрлсэн шүү дээ. Одоо таны ээж та цэвэрлээч. Чүмөө одоо юу хийж байгаа болоод ингэ томроод байгаа аа? Би тоглож чинь. Өдөржингөө тоглож шидэн цаг тоглолт бойл одоо навцаа. Үгс үгүй. Би чи одоо тоглох эрхтэй байгаа зү. Эрхээ идэл чи. Яа. Чи эрхээ хэлээд байгаа юм уу те? Чи хүний эрх үү? Яа, чи ёо эрх мэрх мэдвүү. Яг баруугаар үзэх юм уу? Зүгээр өөрөө. Хүний эрхэнд алах гэж байгаа. Йоо, ямар аим хүний эрхсэг болцсон юм бэ өө. А? Яа. За, мөнгө өгье. Хэдий өгөх юм? Чи энэ хэдий өгөх гэрээ цэвэрлэж. А шалыг 20 мянгаар угаагаад аягийг 15 мянгаар угаа. Яа, яах вэ чам би? э? Одоо хөдөлгөөн хөлс шүү дээ. Одоо өнгөө юм гэж байхгүй. За, гэрээ цэвэрлэхээ мөнгө чи өгөө. За юу. За би нэг тоглож байгаа гараад ирээ заяа.